За сайн байцгаана уу? Өнөөдөр би та бүхэнд хэрхэн дотоороо монгол хэлтэй болох талаар нэг зөвлөгөө өгье. За зөвлөгөө чи واخх тий. За юу түрүүнд файл эксплорер руу ороод C диск руу ороод за би энэ уг нь бол та нарах програм файлс дотор واخх хэвээр би оролдоод энд маш нийл гаргаад ирсэн байгаа. За энэ та нарах төр Steam гэдэг байгаа хаа. Тэгээд Steam руу ороод одоо ийшээ Steam Apps гэдэг рүү ороод common за би жоохон залхуураад нэг ганц хоёр email орчуулсан болохоор ерөнхийдөө бол та нар өөрсдөө орчуулчих болно. Эсвэл орчуулахгүй зөв миний нэгээр явсан ч болно. Уг нь бол цаашаад бүгдийг нь орчуулчихвол зүгээр юм билээ. Идэхтэйс ахаа зарим нэг email буруу орчуулсан байж магадгүй. За энэ folder руу ороод за тэнгуут ингэдэг хилнүүдийн сонголтууд нь харагдаж байгаа. Энэ дотоо хоёр English гэдгийг устгаад би нэг файлын линкийг нь тэр линкээр татаж авангуудаа та бүхэн файл оруулах хэрэгтэй байгаа. За ингээд миний орчуулсан файл одоо ингээд орсон. Одоо ингээд дотоо хоёр дугаар шууд ороход баг орчуулагдсан байхаа. Йоо, яран гацж байна. Бала дийлэгт бичдэг юм. За ингэж. Тэгээ ганц айрын энэ орчуулсан байгаа. За Skate Games руу ороод. Фух. Наам шигтэй гацж байна screen recorder тийм. What the fuck? Зүгээр солиотой. Аимшигтэй гацх юм аа. Оо, энэ тест ч одоо. Гац байгаа нь хамгийн юм байна. Ишчээс. Фичер нэг гоо юуг нь харуулах гэдэг юм. What the fuck? За за тэгвэл ёо ядчихт баамаа шил. Ямар сууг байна. За би яарчсан. Нөгөө assert гэдгийг та нарт харуулах гэдэг нь тэр нь аж таалагцсан.